За энэ төсөлт нэг гэрлэгчтийн эрх хөрөнгөд найрамдлын одоо зааж өгсөн. За шаардлагатай бол энэ гэрүүллийн одоо гэрээ байгуулахар хуульчилсан байгаа тийм. За дээрэс нь суртахууны үүргээ биелүүлэх улмаас нөгөө талын эрх нэр төр алдар хүнд тохирол учруулсан тохиолдолд иргэний хууль заасны дагуу гэм хорийн охирол төлүүлэх нэхэмжил шүүхэд гаргаж болохыг зохицуулсан гэж байгаа маа. За энийг ер нь тодруулмаар байгаа. Өөрөөр хэлбэл одоо нөгөө тухайн одоо нөгөө талын одоо нэр төр За алдар хүндэд учруулсан хохирол гэдгийг энэ бусад улсуудын жишээр жишээлбэл нөгөө бүгднээ Солонгос улсын жишгээр энэ гэрүүлээс гадуур харилцааны энэ тохиол орж байгаа юугүй юу? Тухайлбал нөгөө Солонгос цол гэрүүлээс гадуур харилцааны улмаас гэрлэлээ цусаж байгаа тохиолдолд нөгөө буруутай этгээдэд мөнгөн төлбөр одоо оногдуулдаг. Тэгэхээр энэ мань одоо саяны яугаар яг энэ утгаар явж гин үгүй юу? Нөгөө талын эрх нэр төр алдар хүндэд хохирол учруулсан гэдэг юу гэж одоо зохицуулсан бэ? Ер нь бол манай иргэдийн зүгээс бидрээс оролцогч талуудтаас гэр бүлийн тухай хуулийн шинэчлэн арилгахын төсөл дээр бас хилцүүлгүүд зохион байгуулахад бол үндсэн 3 асуудал хөндөгдөж ирсэн. Нэгдүгээр нь бол гэр бүлийн тогтвортой байдлыг хадгалах хамгаалахад одоо бас зохицуулалт шаардлагатай байна. Хоёрдугаар нь гэр бүл цуцласан тохиолдолд хүүхдийн тэтгэлгийг одоо бас хүрэлцэхүй хэмжээтэй байлгахад анхаарах. Гуравдугаар нь бас гэр бүл цуцлахад бас томоо хөвчин зөвл болоод байгаа гэр бүлээс гадуурх харилцааг бас зохицуулах шаардлагатай байна гэдэг. Иргэдийн зүгээс бол энэ 3 асуудал дээр их хүлээлттэй байгаа. Бидний хувьд бол энэ асуудлуудаар бас нэлээд судалгаанууд хийгдсэн, судлаачтай хамтарч ажилласан. Тэгээд шүүхийн практик гэсэн бас энэ чиглэлээр бас ямар байдалтай байна гэдэг шүүх байгууллагатаач гэсэн бас хилцүүлгүүд зохион байгуулсан. Тэгээд яг таны бас дурдсан одоо энэ гэм хор нэхэмжлэх одоо асуудал маань яг гэр бүлээс гадуур харилцаа үсээ тэрнээс шалтгаалаад гэр бүл цуцсан тохиолдолд гэрлэгчсийн айл нэгнийх нь бас нэр хүнд одоо тий одоо яг эдийн бас гэм хор одоо учирсан гэж үзэх юм бол шүүхэд нэхэмжл гарах одоо эрхийг бол нээж өгч байгаа. Энэ бол иргэний хуулийн бас суур одоо гэм хор нэхэмжлэх эрхтэй одоо уялдаж одоо иргэний хуулийн дагуу бол энэ асуудал бол яг шийдэгдэнэ. Гэхдээ яг гэр бүлийн тухай хуулийн шинэчлэн арилгалт нэхэмжл гаргах эрхийг нь бол нээж өгсөн. Солонгос улсад бас яг таны бас сая дурдсан бол практик бол байдаг. Өнөөдөр бас Солонгос улсын шүүхийн практик одоо хуульч гэсэн бас гэр бүлээс гадуур харилцаа үүсгээд хин нэгэн одоо буруутай тогтоогдох юм бол мөнгөнд торгул төлбөр бол төлдөг. Асуудлаа тэ үнтэй албадлаад бас амарснаа судлаач нэмэлт одоо хариулт өгөх боломжтой. Гэр бүлийн тухай хуулийн дээр яг гэр бүлээс гадуур харилцаа өөрөө ёс зүйн асуудал юм уу, эрх зүйн асуудал юм уу гэдэг асуудлаас нийгэмдлээ яригддаг. Гэхдээ энэ олон улсын туршлагыг харахаар нийгмийнхаа бас олон хөгжлийн үе шатуудад дамжаад эрүүгээ харилцаг хүлээлгэж ирсэн тохиолдууд бол маш олон өндөр хөгжлийн улсуудад байдаг. За эрүүгээ харилцаг хүлээлгэж ирсэн эс орнуудыг хараад ахаар сүүлийн үед бол нийгмийн хөгжлийнхөө одоо хүний эрхийн бас суур эрхэд бол халтж байна гэдэг үгнээс энэ эрүүгийн хууль тогтоомжоосаа бол энэ хариуцлагыг бол хассан байдаг. За тэгээд тэгвэл энэ гэр бүлээс гадуур харилцаа нь өөрөө гэрлэгчд биедээ үнэн чахаас гадна энэ гэр бүлийн хамтын амьдралыг тогтвортой байлгахад ямар үр өгтэй юм бэ? Үүнд эрх зүйн хувьд ер нь ямар хариуцлага нөлөөлөл бий болгож болох вэ гэдэг асуудал тулгардаг. Тэгэхээр эрх зүйн хариуцлага бол ерөнхийдөө хатуужанг байх юм уу? Эсвэл одоо зайлшгүй байх юм уу гэдэг дээр яригдж одоо шийдэгддэг. Тэгээ энэ харилцаа нь бол ер нь зайлшгүй байх хэрэгтэй юм байна. Гэхдээ энэ нь нийгмийн нөлөөллийн талаас лөө харж үзвэл зүгээр юм шүү гэдэг байлаар томьёосон. Тэгээд гэрлэгчтэй ани нэг маань одоо гэр бүлээс гадуур харилцаанд орсноор тэр гэр бүлийг цуслагдах одоо үндэслэл болсон гэж үзвэл иргэний хууль заасан эдийн бүс гэм хорийг нэхэмжлэх эн боломжийг бол нээж өгсөн. За гэхдээ яг энэ дээр манай улсын туршлага бол шүүхийн практикт 1-2 ийм шүүхийн шийдвэрүүд бас байдаг. Анхны шүүхийн шийдвэрүүдээр бол ингээд шийдвэрлэж өгсөн. За энэ нь болохоор эдийн бүс гэм хор гэдэг үнийн асуудлыг бол мэдээж явцтай шүүх практикаараа тогтоогоод ингээд явах болов уу гэсэн ийм хүлээлттэй байгаа. За гол юм нь өөрөө бол энэ гэр бүлийг зөвхөн доктортой байлгахаас гадна гэр бүлээс гадуур харилцаанаас болж гэр бүл докторгүй болсноос хүүхдийн эрх шиг зөрчигддөг ийм том асуудал байдаг. Тэгээ энэ үднээс нь бол бас зайлшгүй оруулж ирэх хэрэгтэй гэж үзсэн. Хоёрдугаад энэ үйлдэл нь өөрөө буруутай этгээдийн үйлдэл нь нөгөө одоо гэрлэгчдийн эрхэд
тийм ээ гэрүүлээ доктортой айлгах энэ эрхэт нь бол бас халдж байгаа гэсэн юм онлын тайлбар байгаа. За мөн гэрлэлт гэдэг бол нэгсэнд бас гэрээ буюу хилцэл гэсэн юм ойлголт байдаг. Тэгэхээр талууд бол энэ гэрүүлээ доктортой айлгах үүрэгтэй. Дээрэс нь энэ хилцэл хүлээсэн үүрэг за хүсэл зөргөө илэрхийлэн энэ хилцэлт буюу гэрүүлээ арилжаанд орж байгаа энэ үйлдэл бол өөрөө зайлшгүй бас тодорхой хэмжээний хариуцлага байх ёстой юм байна. Энэ хариуцлага нь бол хатуучин байхаас илүүтэйгээр нийгмийн нөлөөллийн тийм ээ мөнгөн дүн нэхэмжлэх шаардах эрх нь бол мэдээж их биш байж болно, бага байж болно. За гэхдээ тухайн хүний буруутай этгээдийн одоо нийгэмд эзлэх байр суурь, цалин хөлс одоо энэ бүхэснээ шалтгаалаад бас ялхамжтайгаар ингэж шүүх тогтоож нэхэмжлэх шийддэг юм олон улсын практикууд байдаг. Тэгэхээр иргэний үеийн эдийн засгийн мор харийн хүрээнд бол суур зохицуулалтын хүрээнд шийдвэрлэх боломжтой. Захтай дээрэс нь бол энэ нэмэлт өөрчлөлтөн дээр эргүү үйл дээр иргэний үеийнхээ эдийн засгийн морыг шийдвэрлэх зохицуулахын зохицуулалтуудаас уйлдуулахын тулд энэ эрх гэдэг агуулгыг илүү тодтогч томьёолох бас хэрэгцээ шаардлага байгаа гэсэн ийм хариултлах байна. За тэгэхээр гэр бүлийн хуулийн одоо концепцийг бол дэмжиж байна. За гэр бүл салбар нэмэгдэж байгаа. За гэр бүлийн одоо харилцаанд хүүхэд болон одоо гэр бүлийн бусад гишүүдийн эрх ашиг зөрчигдөх яг л удаа дараа гарч байгаа учраас энэ эрхцүүлэн зохицуулалтыг за тэгэд хүүхдийн эрхийг хамгаалах энэ одоо яг олон улсын чиг хандлага нийцүүлэн өөрчилж байгаа нь үнэхээр дэвшилтэй байна. За тухайлан гэр бүл дэх одоо эцгийнхээ үүргийг нариутлан зохицуулсныг сайшаалтаа байгаа. За эндээс ингээд онцлоод харахаар төслийн 33-р дээр энэ төрөлх хэл бичиг үсэг суур босрол эзэмшүүлэх нь эцгийн үүрэг болж зааж өгсөн байна. Энэ бол үнэхээр чухал. Монгол эцэг их хүүхдээ монгол хэлээр өсгөх, дэлхийн одоо хаан ч амьдарч байсан монгол хэл соёлыг эзэмшүүлэх нь одоо эцгийн үүрэг гэдэг бол үнэхээр одоо чухал асуудал байгаа. Тэр нь хөө амц хүүтэй монгол усны үед бол үндэсний дархлааны томхон асуудал байгаа. За энийг ингээд гэр бүлийн хуулинд оруулж байгаа нь их зүйтэй байна. За мөн одоо гэр бүл цуцсан тохиолдолд одоо хүүхдийн эрхийг хамгаалах, за хамтран амьдрагч болон одоо эцгийн тустай байсан ч гэсэн одоо тухайн хүүхдийн хүмүүжүүлэх, за шаардлагатай тэтгэлэг өгөх асуудлыг одоо мөн одоо эцэг эхэд нь өөрүүлж байгаа нь бас чухал зүйл байгаа.